Хормуудыг бас ийхүү live аар хүргэж байна. Тэр ингээд цаашаа харахаар баг нөгөө хүй долоон удагт ингээд машин амир дүүрсэн байдаг шүү дээ, тий. Яг тэрэн шиг баярлалаа. Инхахаас сайн байна уу? За, манай яруу найрагч бас ороод ирсэн байна. Тийм, баярлалаа та бүхэндээ. За, өчигдөр тэгээд ер нь бол маш халуун өдөр байлаа. Наадамчин олны зүр сэтгэл бас тэр яг одоо нутгаа гэсэн, те, би бинэ гэсэн тэр хайр бүр амар халуун байсан, те. Өчигдөр тэр урт тоглолтыг бас одоо тэр халуунд ч гэсэн ингээ суугаад үзсэн үзэгч олондоо, нутгийн түмэндээ, наадамч олондоо үнэхээр баярлалаа гэж хэлмээр байсан. Бид нар тайзны ард халууцаад одоо ингээд тэр халуун дунд бид нар одоо өөрсдөө уран бүтээл хүргэх гэж байгаа. Хэрнээ үзэгчд маань ямар халууцж байгаа одоо гэж бодохоор